За хай гайс, тэгээд өнөөдрийн бичлэг дээр та хэдэд бүр амар ямарч юм бичлэг бүлдсэн байгаа. Тэгээд бичлэгийг дуустал үзээр хамт энэ сүмсдээ бүгд маш хөөрлөө. Лайкийг дарцгаагаараа. Thank you guys. Бичлэг дарцгаа. За дараагийн бичлэг. Trap 2024 ямар шоу кино вэ? Let's go. Лайкийг дарчи. Ой, биччихэв нөө. Бичиж байгаа юм уу? За, хэр амир вэ? Иргэн ирж байна. Хэр амир вэ? Бишээ. Энэ ямар шоу кино вэ? Иргэн ирж байгаа шүү гэдгээ хэлчихсэн. Тэгсэн чинь таснаар нэг юм шиг ямар шоу кино вэ? Иргэн ирж ингэж хэлэх гэж хагаад хэр амир вэ? Иргэн ирж ингэ хэлсэн байлээ. Ямар шоу кино вэ шүү? Бүр ингэ дэлгэцэн дээр урам муу гаргачих. Ямар шоу кино вэ? Is back шүү заяа. Fuck хэр амир вэ? Okay. Ямар шоу кино вэ? Is back. I'm back. Тэгэхээр яах вэ гэхээр яг нөгөө хуучин өмнө хийдэг байсан шиг бичлэгийн төгсвөлд тухайн бичлэгэн дээр онцлсан киноныхоо тухай одоо бүрэн сэтгэлдлийг өөрийнхөө сэтгэлдлийг сайхан хилээд 1-10 оноогоор сайхан үнэлж явах болно гэсэн үг ээ. За тийм ээ, өнөөдөр хөвчлөг рүү гарцгаая. Ийм цуврал байсан юм уу те? Brother, I didn't know. За, найруулагч M. Night Shyamalan-ы тухай би танарт бүр өмнө зөндөө ярьжсэн шүү дээ, тийм ээ. Oscar-с Razzie руу карьер нь уруудсан, нэгэн цагт амар лаг найруулагч байсан ч гэсэндээ сүүлийн 20 жилд бараг л ганц ч сайн кино найруулаагүй. Кино урлаг сонирхчдын дунд мим болцсон найруулагч аа гэж. Тэгэхээр болно, кинонууд нь амар муу байгаа гэдэг ч гэсэндээ стил ихэнх нь ямар нэгэн өөр зохиолоос сэдвэлсэн adaptation кино биш, яг л өөрөөс нь шинээр гарч ирж байгаа сонирхолтой original зохиолтой кинонууд байдг нь яалтчгүй айгүй авууштай. Одоо цагт бол Холливуд угаасаа л дандаа том том нүсэр нүсэр уран зөгнөлт блокбастерууд дээрээ төвлөрөөд эсвэл за тэгэл хуучны сайн кинонуудаа дахин дахин ремейкэлдэг болчиход байгаа энэ үед бол цэвэр оригинал зохиолтой кинондоо хөрөнгөжилт басхна гэдэг бол асар хэцүү болцсон. Тэгэхээр сайнч бай мууч бай оригинал зохиолуудтай хөрөнгөжилт басгуул чадаад тэрүүгээрээ тууштай явж байгаа Холливуудын уран бүтээлчдэг бол ямар хэцүү юм бэ. Өнөөдөр болохоор би M Night ахыхаа хамгийн сүүлд гарсан кино буюу бүр дөнгөд саяхан 8 сарын 2-нд дэлхийн нээлтэд хийсэн Trap киног нь бодлого гээд бэлдсэн байна. Хөрх ах Trap сууст бүр яг л классик M Night Shyamalan-ы кино. Сонирхолтой зохиолтой, одоо сонирхолтой концепттэй гэх юм уу та. Охинтойгоо хамт дуртай дуучныхын тоглолтыг үзэх гээд явж байгаа аав манай киноны мэн гол дүр тэгснээ тэр тоглолт нь яг үнэндээ Баатшир гээд 12 хүнийг хэрцгийгээр алсан аимшигт цуврал алуурчин эрхэн баталгаажсан тоглолт байж таарад цагдаа нар бүр урьдчлаад өрх бэлдсэн юм билий байл та тоглолт болж таардаг тийм зүйл байна. Бүгдээр нь болохоор. За тийм байна да. Тэгээ киноныхоо үйл явдал руу орцгоё. Тэгээ киноныхоо үйл явдлынхаа дараа ревюгээ хэлээд оноогоо өгөх болно. За let's go. Ой, Джордж Ачаар 8 сар цацагдсан киног манайд одоо сонсчих шүү. Үдчих шүү ч юм уу? За өндөртж байгаа юм уу? Bro, what are you talking about, man? Нари, something like this. Hey, bad bitch зургч энэ төгс. Чамд хэлэх хөөс мөр шүлэг. Тэр хэн юм бэ? Josh Hartnett-ийн тоглосон Cooper Emek залуу, Ariel Donohue-ийн тоглосон Riley Emek охиныхоо хамтар Lady Raven гэж дуучны тоглолтыг үзэх гээд явж байгаагаар эхэлж байгаа. Lady Raven нь бүр үнэхээр амар од юм байлээ. Riley Love Lady Raven, Lady Raven гэд өгчих гээдэг заяа. Тэгээд Lady Raven-ийн дүрд Saleka Shyamalan гэд бодит амьдрал дээр ч гэсэн дуу хийх гэж оролддог дуучин охин буюу за тэгээд бас тэ мэдээж найруулагч M. Night Shyamalan ах юм байна. Төрсөн охин тоглосон байгаа. Seleka тэгээд яг энэ кинондо зориулаад 14 цоошин дууг өөрөө зохиосон юм байлээ. Удалгүй тоглолт нь эхлээд Lady Raven яг нөгөө нэг зохиосон дуунуудын дуулж эхэлж байгаа. Riley гэсэн тэгээд эднэрийн сонсоо бараг ухаан алдчихчих чагаан тий. Riley ингээд бодчихохт нь Cooper харин тоглолтын танхим ягаад ч юм ингийн нэг тоглолтын харуул хамгаалттай биш. Эсэргээрээ бүр хэтэрхий олон цагдаатай, энд тэндгүй камертай, ерөнхий зүгээр арай л амар харуул хамгаалттай байгаад байгааг анзаарсан л байж байгаа. Улмаар аав 0 орчод ирья хэмээ 0 руу орсноо. Утсан дээр нэг тийм барьцаалагдаад зойрны өрөөнд гинжлэгдсэн байгаа залуугийн шууд камерын бичлэгийг шалгаад байдаг. За тэгээд тун удалгүй тоглолтын танхим руу бол олон том том машинтай цагдаа нар ирж байгаа хэсэг дээр энийг сайн харах юм бол The Watchers гэд бас л сайхан нээлттэй хийсэн аимшиг киноны постэр маягийн юм харагдаж байгаа. Угаасаа M. Night Shyamalan-ы өөрийнх нь продюсерлсэн кино. Тэгээд хамгийн гол нь дахиад нэг төрсөн охин нь болох Ishana Night Shyamalan-ы найруулагчаар нь ажилласан кино болох
болохоор охиныхоо анхны найруулсан киног нь жижигхэн Easter egg болгоод оруулсан байгаа нэ. Ямар ч байсан цагдаа нарын нэмэлт хүч тоглолтын танхим дээр ирээд Cooper's гэсэн юу болоод байгааг мэдэж авахын тулд мерчний лангуун дээр ажиллаж исэн залуугаас энд юу болоод байгаа юм бэ гэд асуусан чинь уг нь бол угаасаа ажилчдын дундах нууц штэ тий. Гэтэ Cooper охинтойгоо явж исэн болохоор итгээд ч гэх юм уу нөгөө залуу нь ягав бүүчэргээд хохрогчтой хэдийн хэсэг болгоод хэрчээд тайраад нуучдаг цоврол алуурчин байна шүү дээ. Тэрийг цагдаа нар манай тоглолтын дээр ирнэ гэдгийг баталгаатай мэдээд автсан юм билээ. Тэгээд өнөөдрийн тоглолт тэр чигээрээ тэр алуурчныг барьж авах өрх байхгүй юу гэж хэлчдэг. Тэгээд за тэгээд та нар угаасаа гадралцсан л байлгүй дээ. Тэр бүүчэр гэж энэ өөрөө юм шүү. Манай Cooper байхгүй юу? Тэгээ өөрт нь бэлдсэн үг юм байна гэдгийг нь мэдчингүүтээ Райлиг дагуулад газ харуул хамгаалт нь чангараагүй байгаа дээр симхийгээр зүхтаа чи гэж бодсон ч яалтчгүй л бүхий л гарах хаалган дээр тусгаагийнхан бөөнөрөөл бөөгнөрөлдөөл бүчтсэн байлгүй яхав. Уг нь бол Cooper ганцаараа явж исэн бол бас зүхтаахаа дараа гайгүй амархан байх байсан бах. Даанч охинтойгоо явж байгаа охин нь өөрийг нь алуурчин гэдгийг мэдхгүй болохоор юу болоод байгааг охиндоо мэддүүлэхгүйгээр хам та зүхтаах ёстой гэхээр одоо асуудалтай л болчихж байгаа юм л да. Охтой үлдээгээл явах юм шүү. Шаахгүй. Яа гэд нөгөө нэг мерчний ажилтан дээр очингууда ян зүрийн юм асуухад нөгөөх нь бүр арай л цайлган итгэмтгий залуу заяа. Ажилчдын дунд өөрсдөгөө батлах онцгой код хүн болгонд тусдна өгсөн гэд уг нь бол мань чин кодо хинц хэлж болохгүй л дээ. Гэхдээ мань чин код хэмэлтэн гэхдээ кодыг хүртэл хэлчихээс гадна Cooper үнэмлэхийн хулгайсны хүртэл анзаардгүй юм. Тэгээ Cooper шууд хулгайсаа үнэмлэхнийхээ ачаар зөвхөн ажилчдын ордог хэсэг рүү орсон чинь бөөн тусгаагийнхан зогсцсон. Урд нь нэг ахлагч нь бүр ингээ те баачар бол ямар ч гэмгүй 12 хүнийг гаж хүслээ хангахын тулд хэрцгийг эр хөнөөсөн аимшигт мангас дээрэс нь тэр маш ухаантай болгоомжтой хүн учраас сонор сэрэмжээ үргэлж өндөр стандартад барьж яв энэ төр гэж лекц уншицсан байж лгүй яах вэ? Тэгсэн чинь те яг үндэ нөгөөх нь ард нь зогсож байгаа байхгүй юу? Тэгээ сонор сэрэмж маяас. За тэгээ тэндээс гарах станцуудаас нэгийг хулгаалаад гараад яах вэ? Нэгэн ч анзаарч ман зарахгүй. Нэрэл ёстой сонор сэрэмж маяас. Хамгийн хэцүү болгоо юмыг авцсан болохоор сэжигтэн гарын дээрээ амтны шивээстэй байх магадлалтай шүү гэдэг тушаалын шууд сонсчингуудаа гарын дээрх шивээс мөвөөсөө нуугаад яалтчгүй л цагдаа нараас нэг алхмын урд л байгаад байгаа байхгүй юу. Тэгээс аваарын тохиолыг асааж үмэн самуу үсгээд голоор нь зүхтаа чи гэдэг төлөвлөгөөнийхөө дагуу аваарын татлага дээр очисон чинь энэ мөрдлгийнх нь хамаг бүдүүн дарга юм шиг байлээ. Нэг эмхтэй станцаар нь бүчэр 20 мянган хүний үе самууныг ашиглах гэж оролдож магадгүй шүү. Галын тохиолдолд бэлэн байгаарэ гэд кино хийснээс хойш анхудаага ямар нэгэн хүн Cooper-с нэг алхмын урд байж таардаг. Улмаар Cooper галын тохиолдолсаа болоод таа ширээгүйш таны ширээ сонгоно. Таны өндөрт энэ ширээ өөрө таарна. 5 цаас татаж та чанаргүй ширээ тавих уу? 50 жилийн мэдлэгээ даах тавцсан өөрөө босдох ширээ авах уу? Дэлхийн хэм тавцанд тантай хамт дэвшлэх дээд зэргийн тав тухыг мэдрүүлэх ширээгээ 4 5 өгнөө сонгооч авч болно. 3 4 хуваагаадч төлөөд явж болно. 1 2 жилийн баталгаач өгнө. Хүргэж өгөөд угсраад өгье. Хүсээд байсан ширээгээ одоо ав. Асаха болоод галтгоонд албаар үмэн үсгчэнгүүтээ хальт гарч агаар амсгалахж байгаа галтгооны ажилтны дүрд ороод цагдаа нараас тэр тушаал өгөөд байгаа эмэгтэйгийн тухай асуудгийн цагдаа нар нь угаасаа эхэндээ сэжиглээд өөрийнхөө кодыг хэлээ гэсэн чинь Хамилтон гэж кодо хэлснээр тэр бол баачрыг эртнээс мөрдж байгаа өндөр зэрэглэлийн нууц тагнуулч энэ ажиллагааг санаачилсан хүн нь тэр байхгүй юу? Өмнө нь маш олон бүүчэр шиг аюултай гэмт хэрэгтнүүдийг барьж исэн туршлагатай эмэгтэй гэд хэлээд өгчдөг. За, компани ажилчинд ийм мэдээлэл задруулж мадруулаад эднэр нэр. Ямар ч л үйсэн Cooper айлгаж очичоод яг яах вэ гэд төвлөрцөн байж хат нь Lady Raven Dreamer Girl гэж дуугаа удахгүй дуулна гэд тэгээд тэр дуун дээрээ фэнүүдийнхээ дундаас нэг охиныг тайзан дээр гаргаж хамт дуугаа дуулангуута тайзны ар марыг үзүүлээд лимузин гэрээ
гэрт нь хүргэж өгдөг юм байлээ. Райли тайзан дээр гарахаар болчвол Купер тэр хоёр хамтдаа тайзны арагшаа ороод тайзны арын албаныхантай хамт баригдлгүйгээр гарчиж болох юм байна гэж Купер сэтгэж байгаа юм. Тэ өстө шууд л үзэгчдийн хойно зогсож исэн нэг ажилтан дээр очиход тэр ажилтныхын дүрд те мэдээж манай M Night Shyamalan ах маань камео гэдэг өөрөө тоглосон байлээ. Купер тэгээд энэ ажилтанд яг юу гэж худлаа хэлдэг вэ гэхээр охин маань цусны хор тавдраасаа саяхан л идэгсэн юм л да. Эмнэлгийн орон дээр байхдаа Lady Raven-ийг л дууг одоо дандаа сонсдог байсан. Lady Raven үнэхээр л охины минь ертөнцийнх маш том хүн юм шүү. Би өөрөө биеэрээ талархал илэрхийлэх боломжгүй учраас та миний талархлыг Lady Raven-д дамжуулаад өгч болох уу гэд хэлсэн чинь нөгөөх нь Чавас бас өөрөө хоёр охинтой аав хүн байж таарад өрөвт сэтгэлэн төрөнгүүтэй шууд л тайзан дээр гарах охиноороо Riley-г сонгохоор шийдчихдэг. Riley бүр өчнөө баяр хөөр болоод Cooper дээр хоёр тайзны арагшаа очиход Cooper яг нөгөө нэг хамаг бүдүүн дарга шарч амждаг. Амар буурал үсмэстэй мангар зэвүүн мөрдөгч анэ. Ерөн л за тайзны арагшааг ажиглаа байж хахт нь зочин артист гээд нэг амар дива нөхрийн дүр ирж идэг. Тэгээд тэр дүрд нь манай рэпер Kid Cudi камео маягтай тоглолцсон байлээ. Kid Cudi-г бол угаасаа мэдэхгүй юм байхгүй байлгүй дээ. Домог штэ тий. Тэр нөгөө нэг I'm on a pursuit of happiness and I know. Аа энэ үнэ энэ доч юм уу? Нэр нь мэдэхгүй царайг мэдэхгүй шат. Тэр ивэнтэг амт сайхан дуулж муулж. Би сарай дууг нь мэддэг бүртлээ нэрийг мэдэхгүй царай гэж мэддэггүй байсан байр гайс. Жи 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 гэс. Та нар мэддэг байсан уу? Яг үнэ л хэлээрэй. Дуусаад дууснаахын дараа Купер тэр хоёр яг дуугийн мэдээд байгаа байхгүй юу гэсэн чинь тайцны арын албаных нэгч гэсэндээ заав шалгаж ийж гаргаж байгаа юм байлээ. Үүдэн дээр нь бөө цагдаа зогсож идэг. За бөө хамгийн гол нь хараа танихгүй байгаа юм чинь зүгээр тэгээ гарчхаар яг яач чадаа болоо тэрийг юу ч ойлгохгүй байх юм. Хаал өөр юм сэтгэхгүй бол болохгүй нэ гэж бодонгуута Lady Raven дээр очиод охиндоо сонсоулахгүйгээр охин маань тархины хор тавдраасаа саяхан л идэгсэн юм л та. Амьдралынх нь хамгийн гоё өдрүүдийн нэгийг бэлгэлсэнд чамд маш их баярлаа. Тэгээд хоёулаа тусдаа нэг уулзж болох уу танд хэлэх юм байна гэд уг нь бол энэ Lady Raven ч гэсэндээ тоглолтын дээр нь Бачер одоо Бүчер ирнэ гэдгийг мэдчихэд цагдаагийнхантай хамтарч ажиллаж исэн байгаа нь заяо тэгснэ. Игэд ямар ч сонор сэрэмж байхгүй шууд Куприг дагуулад тусдаа өрөө рүү яваад орчвол яах вэ? Тусдаа Купер шууд цайраад за би баачирч юм байна. Чи энийг хардаа миний барьцаалцсан байгаа залуу байхгүй юу? Би утсан дээрээ ганцхан товч дарахад л өрөөнд нь хортхий тархаад хэдхэн минутын дотор энэ залуу үхнэ. Энэхтээ ямар ч шалгалт шүлэггүйгээр шууд гарах боломжтой цорын ганц хүн бол угаасаа чи. Тэгэхээр энэ залуугийн амь насыг авармаар байх юм бол охин бит хоёрыг дагуулад гар гэж хэлээд Lady Raven нь тэгээд бас Чавас тийм муухай ааштай их зантай од биш яг үнэнгээс амар сайхан сэтгэлтэй сайн од л юм байлээ л дээ. Тэгээд тэр залууг алуулахгүйгээд аваад гарьяа гэд хэлчихдээ. Улмаар Купер Райли хоёр ямар ч харуулж шалгуулалгүйгээр Lady Raven-тэй хамт амжилттайгаар тэндээс гарч чадсанаар зогсоол дээр байгаа машин руугаа хөргүүлчээ гэсэн чинь Lady Raven би танад очиж үзээ л та гэд Райли бүр амар баярлчж байгаа штэ тий. Би Lady Raven-д өрөөгөө танилцуулах нь штэ энтэр гээл те. Охин нь ингэж амар баярлаад байсан болохоор яалтчгүй л Купер шууд үгүй гэж хэлчих чаддгүй юм л да. Дагуулаад явж байгаа. Гэрт нь очингуудаа Lady Raven энэ угаасаа гэрийнхнийхээ хажууд юу ч хийж чадахгүй гэдгийг мэдчихсэн болохоор газ утсын шүүрж нойлд нь ороод цагдаа дуудсныхаа дараа өнөөх барьцаалагдсан залуутай ярангуутаа ойр хавьд чинь юу харагдаж байна гэж асуугаад хэлсэн юм ин Instagram live-аараа бүх хүмүүст манай сонсогчдын дунд Филадельфиад амьдардаг хүмүүс байх юм бол Арслангийн хөшөөтэй ойрхон байрнуудын нэгт хүн барьцаалагдсан байна аа. Очоод гараа гэд хэлцдэг. Кубрик хаалгын нэвдэд орох гэсээр үтэл лайвын үзчихсэн 5800 хүнээс нэлээд нь яг тэр газрыг мэддэг байсан юм шиг байлээ. Айл хизээний очоод тэр гайг нь гаргаад автсан байдийн. Кубр хичнээн уурсан ч гэсэн хүлээ хадгалж Lady Raven-ыг машиндаа суулган зүхтаах гэсэн ч гаражны хаалгыг онгойлгосон чинь гэрийнхний замыг хаагаа зогсчихэдэг.
Уг нь бол дээд давхрынхаа өрөөнд төвдсөн юм байлээ л дээ. Гэтэ тэр өрөөний цонхны хажууд одоо авираад буучиж болохоор мод байдгийг Купер ерөөсөө анзаарж байгаагүй юм байлээ. Өөрийнх нь хэлж байгаагаар болохоор алуурчны амьдрал, энгийн гэр бүлийн амьдрал хоёроо байнга тусад нь байлгадаг байсан болохоор гэрийнхээ эргэн тойрныг зугатаах газар энтер гэж нэг ч удаа харж үзэж байгаагүй л гэж хэлээ. Тэ за угаасаа гэрийнхэндээ бол хор хөнөөл учруулж чадахгүй шүү дээ. Лейдер Эвнийг тавьж явуулахтай нь яг зэрэгцээд буурал мөрдөх цагдаа нар ирээд цагдаа нар бүгд сайхан хүрээд ирж байгаа. Өсөлтөөч хүнсний өрөөндөө байсан нууц хонглороо хөршихөө арын талбайгаар дамжаад зугатаацсан л байдаг л та. Ямар ч тач тэгэл хараалаа уншаад нөгөө цагдаа нар нь тарцгаагаад Лейдер Эвнийг гертэ харьсан чинь машины жолоодж явсан цагдаа Купер байж байлаа яг уу. Өршөөрийн талбайгаар зугатаагаад замдаа жолооч цагдааг нь олж нухаж хувцсан. Bro is cracked. Лимусинд нь орж ирээд суудсан байсан байгаа байхгүй юу галзоо. Лейдер Эвнийг гавал цуулгачаад янзын сайхан явж исэн чинь яг хүн ихтэй гудамжны үеэр лай болж Лейдер Эвн гараа сунгын цонхоо онгойлгож цагдаа дуудаарэ гэж орилсноор яалтчгүй л Купер үнэхээр хөдлөх газаргүй болж цагдаа нарт бүчүүлж байгаа. Угаасаа хөдлөө явчих гэсэн чинь нөгөө нэг тойрцсон байсан хүмүүс нь тойроод хөдлүүлэх боломжгүй байсан гэсэн үг шүү дээ. Тэгсэн ч одоо урд талын суудл дээр байсан мерчнээс нь авч өмсөнгүүтээ хүмүүсийн дунд нуугдаад зугатаачдаг Купер нэг юм амар ухаантай ч юм шиг эсвэл цагдаа нар нэг юм бүтэл муутай харчаад байсан юм шиг үзүү матсараа тайлбарлаад энэ түрүүнд очих хүн нь бол мэдээж угаасаа ихнэр нь яг тэр ихнэр нь яг үнэндээ Куперийг бүр анхнаас нь сэжиглээд нууцаар мөрдчихсэн болж таардаг. Гэтэ яг уу алуурчин энэ төр гэж сэжиглээгүй өөрийн араар нь тавиад байна гэж сэжиглэв. Оо хөөхий дагж байгаа даллагаа хэдэг байшингуудын нэгийг олцсон юм байлээ. Тэгээд дотор нь бүүчэр юм байна гэдгийг мэдээд өөрийгөө гэж мэддэлгүйгээр цагдаа нарт туслахын тулд тэр байшинд нь өнөөх Лейдер Эвний тоглолтын тасал. Няраар царимуутай хүн биш юм шиг хүн бэ? Э? Тартик санагдахгүй нь уу? Юу ч ямар ч тийм хүн шиг харагдахгүй байх юм. Нара уруул нь ямар ч тийм уруул шиг биш заяо. Тэгснээ энэ нүднийх нь давхраан бүр амар сонио. Тэгснээ хөмсгөн ингээд бүр амар гараад ирцэн байна ч хөмсг. Ой нугаса наана гараад ирцэн байт юм би тэг хүн юм үсэг. Тэг аир сонөө энэ хүн өөрөө амар юу харагддаг надад баста юу баачир маачир энэ хүүхэн алуурч юм шиг шаарна. Сприм баримтыг үлдээсэн юм бэлээ. Тэгэл тэр цагдаа нар нь байна. Баачир is looking good man. Шингэн одоо нэгжихтэй бүчэр Лейдер Эвний тоглолтыг үзгэж байгаа юм байна гэж мэдэж авсан байгаа байхгүй юу. Анхнаасаа эхнэр нь юр нь бол бариад өгсөн гэсэн үг. Тэ яг хуу Куперийн энэ эхнэр дээрээ ирж байгаа үйлдэл нь бол маш тэнэг үйлдэл. Ягаад тэгэхээр угаасаа л цагдаа нар Куперийг эхнэр дээрээ хамгийн түрүүнд ирнэ гэж таамагласан л байгаа штэ тий. Шууд дайрж орж ирээд бариад авчлаггүй яг хуу. Зэнгэ жижиг юу? Яг цагдаагийн машин суусан чинь Купер биш өөр хүн байж таарат. Купер нөгөө хөршиг нөхөө хөршийн айлынхаа нэг хөршиг биш нөгөө хөршийнхөө айлын артлын аалгаар гараад явчихв. Аашаасаа. Э Монгол дуу явах гэдэг нь тий. Дуу биш юм уу? Дуу биш юм шиг байна. Монгол дуу бүр биш юм шиг байна. Аа! Вай аруу хоёр хүн атсан бэ? Аруу нэгийг атчихгүй. Үгүй аа. Аруу нэг хүн атчихсан. Вай аруу хоёр. Сүлийн залуу илүү байсан юм аа. Ээ ч ус үн дээр үстэй юм аа. Жиж жиж. Хотго буту зэскэн тамрна хотго кичэн хамн дээр талби ячин сабатна энд гүн ручин я бутэн of course сабатна зур атурчин биш
бие хамгаалаг хурдаг юм мастер хүн. За тэгэхээр ер нь бол энэ кино айгүй тэнэг хэрнэ entertaining кино гэж санагдсан байхгүй юу? Тэнэг гэдэг нь болохоор логикийн алдаатай мангар олон юмнууд нь entertaining гэдэг нь болохоор хичнээн тэнэг байгаад байгаа ч гэсэндээ за дараа нь яг яах юм болоо юу болох юм болоо гэдэг тэр шалтгаан нь байгаад байгаа. Логикийн алдаатай тэнэг юмнууд бүр амар олон байгаа байхгүй юу? Хамгийн наад зах нь тэгэл ерөөсөө ганцхан ширхэг тоглолтын тасалбар байшингаас нь олцоод Бачер одоо Lady Raven дээр ирэх юм байна гэд бүрэн баталгаатай мэдэх боломж ер нь байхгүй шүү дээ. Алсын уудсных нь тэр одоо тасалбар нь уудснаас нь унтсан ч байсан юм билээ эсвэл зүгээр одоо өөр юу ч байдیں۔ Тэ. Үнэхээр за өөрийнх нь тасалбар байсан ч гэсэндээ цэнгэлтгийхээ гадна ийм олон цагдаа байршуулад ингээд тодорхой болохгүй юу? Бүчэр нь айгүй бол оролгүйгээр буцаад явчих тийш дээ. Тийш дээ. За ирэх нь баталгаатай, орох нь баталгаатай байсан ч гэсэндээ нэг муу ганц алуурчин барихын тулд хэдэн зуун цагдааг ингэж ажилуулж сүр сар бадруулна гэдэг нь өөрөө бас жоохон одоо нэг юм үнэмшилгүй ойлгомжгүй тэнэг юм байгаа даа байхгүй юу? Ийм олон цагдаа зүгээр өөр хийх ажилгүй шаттай. Зүгээр л ер нь энэ ажиллагаа нь өөрөө анханасаа жоохон тийм тэнэг гэх юм уу жоохон тэнэг дүү бүтэх магадлал багтай амир сонир ажиллагаа байгаа байхгүй юу? Тэгээ за зүгээр л та нар киногоо өөрсдөө яг бүтнээр нь үзэх юм бол амир тэнэг амьдрал дээр хизээч байхааргүй мал логикгүй юмнууд амир олон байгаа. Миний хувьд яг энэ кино ямар байсан бол сайн кино гэж надад санагдах байсан бэ гэхээр за одоо энэ бүх одоо оролдлогууд нь одоо энэ мөрдлийн ажиллагааных нь оролдлогууд одоо логик дүүрчтэй дотроос гадагшаага зүхтаах гэж оролдож байгаа Куприн бүх оролдлогууд нь ямар нэгэн логикийн зөрчилдөөнгүй за бас дээрэс нь гол нь энэ цагдаа нар нь бүр яг ингээд энэ Куприн бүх оролдлогуудын цаг тухайд нь ингээд үгүй гэл урдаас нь амар ухаантай ажиллаад хоёр талаас амар зөвүүн майнд гейм хийгээдсэн бол амар зөвүүн байх байсан хэвгүй. Тэгээ кино маань бас яг үндэ тэгэж бас жоохон чадаагүй байхгүй юу? Куприн хийж байгаа үйлдэлүүд нь ухаантай байсандаа биш бусад дөрүүд нь хитрхээ хийж байсан болохоос бүтээд яваад исэн шүү дээ. Тэр нөгөө нэг Хамилтон гээд өөрөө код модыг хилчдэг залуу бүр юу вэ цаараа тэгэл. Тэгээ зөөс яг кино бүтээх юм бол яг үнэндээ одоо Купер тэр нөгөө нэг ажилчдад интерт худлаа хилж явахдаа ямарч үнэмшилгүй жүжиглдэг заяа. Куприн тэр хоёр өөр жүжиглэлт нь айгүй зөвүүн байсан бол бас нэмэх оноо болж болох байсан бах. Одоо жишээ нь те Breaking Bad дээр Густаво Фринг амар хүүтэн цустай картелийн босс юм бэ. Жич зүгээр нэг дахааны газрын гимгүү босс шиг ямар зөвүүн дүр үсгэж гимгүү дүр дорч чаддаг үлээ те. Ерөөсөө гимгүү төрхийнхөө арт өөр юм нууж байгаа юм шиг харагддаггүй яг л жинхнээсээ нэг тийм гимгүү юм байгаа юм шиг те. Энэ Josh Hartnett-ийн Cooper болохоро цагдаа энтерт худлаа ярихтаа ерөөсөө тийм зөвүүн үнэмшилтэй байгааг байхгүй юу? Яг нэг юм маф тоглонгуут маф болчоод худлаа ярьж чадахгүй сандраад гүлэлцээ. Биш би ийм ч энтергээ худлаа ярьж байгаа сандруу шиг амар тэнэг нүрний өврөл энтер гаргаад ахтан л нөгөөдүүл нь итгэш. Бурал мөрдөгч гэсэн тэгээ тэнэг юм шиг бүхэл бүтэн гадны үн тайзны ард орчоод зогсоод байхад үртэл сэжиглчих чадахгүй л байгаа байхгүй юу? Тэгснээ тэр лимузинд барьж авчаад алдаж малчдаг бол бас арай арай. Бас нэг жижиг гэл логикийн алдаатай юм нь гэрээ ерөөсөө тийм зүхтаах газар мазар гэж харж байгаагүй. Алуурчны амьдрал, энгийн амьдрал хоёроо тусдаа энтер гэд хуцаад байсан ирнэ. Хүнснийхээ өрөөнд нууц хонгилттай хэвчих шиг тий. Ерөн за энэ киног үзэхдээ тархиа унтраалгүйгээр жоохон бодоод үзээлэх юм бол амар тэнэг юм угаасаа зөндөө байгаа. Гэтэ яг хуу үнэхээр тархиа унтраагаад үзэх юм бол бас сонирхолтой байж болж л байгаа юм л та. Угаасаа өмнө нь хизээч, хинч, хаанч яг ийм охинтойгоо тоглолтноос орох гэж байгаа цуврал алуурчингийн тухай кино үзэж байгаагүй шүү дээ тий. Санаа сонирхолтой яалцгүй оригинал тэгээд үйл явдал нь ч гэсэн үйд байхгүй байж чадхаар ерэн зүгээр нэг тийм сүртэй юм бодлогоор амралтын өдрөөрөө үзмээрч гэх юм уу тэмэл хөнгөн айгуу зугаатай гэж хэлж болохоор гэтээ яг кино яриулч тэр киногоо үзмээр санагддаг л бах та тий одоо би яг үзэх болов ха истри трейлер л кино байгаад байгаа гэтээ сайн кино бол хэвчихүү одоо биш тэг биш бүр ингэ биш гэлчгэр чи тэгээд үзэхгүй шүү зөвхөн миний л үзэл бодлыг мэдж байгаа бах тий. Тэгээд би үл хувьда энэ кинонд янзын сайхан 2 оноо өгч байна. За тийм байх. Тэгээд өнөөдөр мань бичлэгийн дөрөөр өндөрлж гин. Сүүлийн үед бас нэг ингээ яг бичлэгийнхээ зохиол ингээж амар урт цаг зарцуулцгаагүй. Нилээ удаа суусан. Тэгэнгүүтээ одоо нэг тий нэг юм гоё hard earned money тий you know. За баяртай. Цагаан амраарай. Гоё зүйлүүдлэрээ. Өдөр болж байгаа чинь цагаан амраарай гэж.
шох гэж. Хайртай шүү. Өдөр олж ах чил сайхан ороорой гэж. Дүмнэр вэ үнэн гэж байдим бол намайг ирээд аваарэ, аваарэ, ёо.